сужаа тэгэхээр энэ жижигэн цагаанд хөрөмж энэ сужаа зарим таньж байгаа зарим танихгүй байгаа тий. Тэгэхээр бидний баг насанд байсан хананд байсан энэ жижигэн цагаанд хөрөмж буюу шугамын радио тий. Монголын радио. Биднэрт нэг үе цаг хугацаа, цаг агаар, цаг үеийн баримжаа болгодог маш чухал хэрэгцэл байсан. Тэр дундаа миний амьдралд бол бүр маш чухал. Яагад гэвэл миний аав Монголын радиогийн булган хөвсгөл завхан хариуцсан сурвалжлагчаар намайг 5 настай байхад хөдөө томлогдож манай засгаас мөрөнгийн төвд 3 өрөө байр жолоочтой 69 өгчсэн. Тэгээ 3 амьгаа тойроод явдаг. Тэр үед булганд, завханд, хөвсгөлд малчин айлд сэтгүүлч хүн яваад орно гэдэг бол бурхнаас илүү хүндлэлтэй байсан. Магадгүй бид нарын шугамын яриад сонсдог байсан үеийн мэдрэмж, тухайн үед хөдөөгөр аялж байсан миний мэдрэмж бүдгэрч замхарсан ч гэсэн надад тэр хүүхэд наснаас нэг мэдрэмж маш чухал үлдсэн. Тэр бол сэтгүүлч хүнийг тэр айл ороход бурхан шиг шүтдэг тэр мэдрэмж байсан. Тэр мэдрэмжийг би маш олон жил тээж яваад Монгол улсын их сургуульд сэтгүүлч мэрэгчлэр элсэн суралцсан. Аавынхаа мэрэгжлийг өвлөөд Монгол улсын их сургуульд аавынхаа зааж байсан багшаар сэтгүүлцэн хичээл заалгаад сэтгүүлч болоод оюутны дадлага тухайд UBS Music гэдэг хөтөлбөрт хийгээд өнөөдөр намайг хүмүүс үе үеийн тэн таарахаараа хаана харлаа хаана үзлээ гэдэг тэгтэй. Өөрөөр хэлбэл тэр үед Монгол улсад үзэх юм бараг байгаагүй. UBS Music, UBS Video гэдэг хоёр суугийг хүлээж аваад үздэг байсан. Тийм учраас магадгүй та нарын тэр залуу насны бага насны дурсамжинд ч би хөгжим ярддаг тийм охин байсан. Тэгээ би хөгжмийн хөтлөгчөөс мэдээний сэтгүүлчөөс Монголын CNN гэдэг Игэл телевизийн захирал хүртэл хэвлэл мэдээллийн салбарт дээрээс нь доошоо явж болох бүх албан тушаалууд дээр очсон. Гэхдээ энэ бол миний карьерийн хувьд өсөлт юм шиг хэрнээ эргээд надаа уналтын нэг цэгийг авчирсан. Энэ бол CNN-ийг нэвтрүүлэхийн тулд дэлхийн CNN-ийн Атлантад байдаг төвд очиж дэлхийн яг CNN-ийг нэвтрүүлж байгаа шилдэг 9 телевизийн захирлалтай хамт сар вакуумжуулсан хөтөлбөрт хамрагдах тэр хөтөлбөр миний амьдралын оргил цэг байсан юм шиг өрнөө уналтын цэг байсан. Яагаад гэвэл маргааш та нар Coca-Cola-гийн ерөнхийлөгчтэй хоол идэх, маргааш бейсболын шилдэг шигшээ багтай оройн зоог байрна гэдэг ингээд тэр хөтөлбөр бол өөрөө бүр хүний мөрөөдлийн, хүний карьерийн, хүний хэвлэл мэдээллийн салбарч явж байгаа хүний хувьд бол бүр оргил бүр ассан цэг байсан. А гэхдээ би тэр дундаас уналт хийж орж ирсэн нь би яагаад дэлхийн дайтай? Магадгүй яг агсан түвшний хүмүүс дунд орсон гендерийн хувьд ганцаараа эмэгтэй 30 настай СЕО. Монгол улсад 30 настай СЕО байх нь зүгээр үү те гэд 40-тэй 50-тэй телевизийн захирлууд надаас асууж ирсэн. Тэр үед би уналтын цэгийг хийсэн. За би дэлхийн дайтай энэ хүмүүстэй хилцэл хийж дэлхийн хилээр ярьж дэлхийн хэмжээнд сэтгэхийн тулд би явах ёстой юм байна гэд би энэ улс руу явсан. Яагаад энэ улс руу явсан бэ гэхээр надаа нэг тийм чанарын хэмжүүр тогтооцсон байсан. Би өмнө нь Швейцарын надад урсамж Швейцар цаг зүүж үзээгүй тэгсэн ч гэсэндээ би ямар нэгэн Англи руу, Америк руу явъя гэж бодоагүй. Ямар нэгэн чанарын хэмжүүрийн туйл руу би яаж хийжгаад явах ёстой гэж бодоод би Швейцар явсан. За Швейцарт би коммуникац буюу альва мэдээллийг хүнд яаж зөв оновчтой тайлбарлан ойлгуулах вэ гэдэг өнөөдрийн онолоор бол маркетинг PR гэдэг юм сурж ирсэн. За тэгээ мэдээж Швейцарт хүндэр боловсрол эзэмшээд ирсэн албан тушаалаа золиосонд гаргаад мөнгө санхүүгээ тултлан дуусгаад Швейцарт боловсрол эзэмшээд олж ирсэн боловсрол маань юм болсон. Өөртөө ихтэй, өөдөө тэмүүлэлтэй, өөрийгөө лаг PR ч ингэ бодцсон, тоотой хэдхэн харилцагчтай харьцдаг нэг тийм жоохон сэхүүн гэдэг юм уу? Тим төлөв рүү шилчсэн нэг гадаадад төгсөж ирсний дараах нэг тийм хинээтэй тэнэг үедээ явж хахад надад нэг сонин санал ирсэн. Тэр сонин санал нь магадгүй бидний хөрөгчний мохорт байдаг нэг тийм өөх тос шиг хаягдсан мэдрэмж надад төрүүлсэн. Манай газрын тосны бизнес эрхэлдэг найз маань өөх тосоор хамтдаа савын хийя гэдэг санал надад тавьсан. Хойлоо савангийн бизнес л орой солонгоо. Надаа эвгүй эвгүй мэдрэмж төрсэн. Би энэ мэдрэмжээ ч зөндөө удаа найздаа хэлжсэн. Би тэр өндөр үнэтэй боловсрол тэр их хичээл зүтгэл гаргаад ингээд өөрийгөө бас шинэ хөгжиж байгаа салбар хөгжүүлээд явж гин да гэж бодтал намайг яагаад саван хийнэ гэж утсан юм бол я намайг яагаад өөх тостой зууралтна гэж утсан юм бол Монголоор нэл саван хийж байгаа хүмүүс байгаа штэ гэдэг ингээд нэг жоохон ингээд дээрлэх үлдсэн ч юм шиг нэг
дутуу үнэлүүлсэн ч юм шиг нэг тийм эвгүй мэдрэмж аваад тэр мэдрэмжээ хинт чиглэлгүй тэр саналд ямар нэг хариу өгөлгүй хав дарцсан 2 жил. 2020 оны 11 сард яг энэ дөр бүжиг эрдмийн театрт Италийн өвчмэн зохиолч Эна Морокиногийн дурсгал зориулсан тийм сонгогдตก тоглолт болсон. За 500-600 зурглаа үзээд үүрээр нь бид нар Монгол улс хөл хорионд орсон. Магадгүй миний амьдралын сүүлийн өтөвтэй амьдралын хэдэн жил гэртээ тэгэж олон хугацаа олон цагаар олон хоногоор ингээд юм угаагаад юмаа арчиж цэвэрлээд хоолоо өгөөд ингээд суусан цаг хугацаа надаа айгүй ховор байсан. Өөрөөр хэлбэл цар тахал намайг ахуургаа ойртох боломж олгосон. Гараа цагт одоо хит ч угаасан мэдхгүй тэр хүний сэтгэл зүй гэж маш чухал те. Гараа хагартал арьсаа хагартал угаасан. Эцсийн дүндээ эндээс юу гэж утсан бэ гэхээр бид нар ходоод руугаа орж байгаа хоолныхоо чанар чансаа илүү дутуу илчлэг юмын тооцоолдог хэрнэ арьсаараа ууж байгаа идж байгаа юмныхаа ач холбогдол мөн чанарыг бид нар мэдж байгаа мó энэ талаар илүү ухамсартай судалгаа хийж гэлсэн эргээд Монголын савангийн зах зээл өөхөө хөрөгчнөөсөө гаргаж хог дээр хайчаад өөр айлын хаягдл нефтийн хаягдл тосоор хийсэн саванг өөрийнхөө хилийг давуулж орж ирээд худалдаж аваад байгаа 95% импортын хамаарал өөрөө логикийн хувьд маш том алдаа харагдсан. Тийм учраас би цар тахал дуусмагц яг энэ бизнес ярд Монгол улсын 95% импортын савангийн хамаарал 15 сая долларын хатуу савангийн хэрэглээ, ахуйн хэрэглээ, арьс арчилгаа, ариутгал гэсэн энэ гурван салбарт явж байгаа шингэн хатуу төлөвийн бүх бүтээгдэхүүн өөрөө ард нь бага тоо яваагүй юм байна. Нэмдэг нь Монгол улсын хүн амын арьсны эрүүл мэндийн жижиг бус маш том асуудал энд уягдсан байна гэдгийг бид хоёр хоорондоо ярилцаад савангийн бизнесээ аль бие усаар эхлүүлж саванч болсон түүх маань эхэлсэн юм аа. Нэг тийм Швейцараас ирчээд нэг одоо цайч зүгээр лифтэн цайч Монголоо судалтад авчиж болтгоо нэг эко биш юм шиг санагдал. Шампон ч ингээл нэг Монголоос пантен энтер авахор ус босгож ирээд байгаа юм шиг санагдал. Тэгэл нэг ор хүмжлийн давуу үрдэл хатгаад байгаа юм шиг санагдал ингээл нэг тэр нэг зүгээр мастер хамгаалсан нэг наашаа 90 очин байсан 2 жилийн хугацаанд Швейцар гэдэг тэр нэг органик эко гэдэг тэр нэг юм ингээд сто нөгөө арьсан зөөлөн санагддаг сто төрж өссөн нутг шиг мэн нэг тийм мэдрэмж өгсөн өөрөөр хэлбэл Швейцараас цайгаа авахгүй шампоно захиж авахгүй бол тэндээс найз эрнгэнгүүт нь ор хүмжлийн давууга альчуура авдаг нэг юм өвчинч гэдэг юм уу маягч гэдэг юм уу гадаадд төгсөөд ирсэн ялангуяа Европ төгсөөд ирсэн хүмүүс нэг нийтлэг тохиолддог тэр өвчин намайг ер нь бол дайрсан. За тэгээд яг энэ савангийн компанийг байгуулад ямар нэр өгөх вэ гэд ингээд эн чинь сар тахлын үеэр шүү дээ бид нар сар тахлын үед босгосон бизнес. Ингээ бодоод байж хахад ванныхаа угаалгынхаа өрөөнд гараа угаачаад арчаад байжсэн чинь тэр альчуурын болонд Swiss made гэдэг үг байсан. Төрөөний хэлсэн чанар Швейцар чанар гэдэг бол өнөөдөр боловсрол, банк, эрүүл мэнд, бяслаг, шоколад мэдгүй бүх юмны чанарын хэмжүүр. Тийм учраас эргээд би Монгол made гэдэг үнэлэмж өнөөдөр Монгол бүтээгдэхүүний нүг үйлхэд хаан савлаад ирсэн нь мэддэггүй. Хятадаас юм оруулж ирээд саван тэгээд буцаагаад Монгол бүтээгдэхүүн гэж зараад байгаа мэддэггүй. Сав баглаа бодлон гэж нэг бүр зээс нэг хөөрхий. Нин нүг үйлхэд яг л тийм байсан. Тэгээд ерөөсөө Монгол made гэж нэрлэе. За Монгол made гэдэг нэрээр бид нар олон улсад экспортод гарч чадахгүй энэ өмчийн талаас. Энэ бол Made in Mongolia буюу Монгол хийц Монголд үйлдвэрлэв гэсэн ерөнхий агуулга агуулж байгаа учраас экспортод гарах боломжгүй. Бид нар экспортод гарах нэрээ ондоогоор төлөвлөсөн. А энэ Монгол Made гэдэг нэрийг бид нар яагаад энэ саван дээр сав баглаа бодол дээр хүний оюун санаанд суулгах гэж Монгол Made гэж нэрлсэн бэ гэвэл Монгол хүмүүс өөрсдийнхөө үнц юм, өөрсдийнхөө ургаж байгаа, тарьж байгаа тариа буудаа, өөрсдийнхөө газар хөрсөн дургсан тэр шим тижэлтэй зүйлс, өөрсдийнхөө үйлдвэрсэн тэр үнц шин гэсэн зүйлийг Монгол юм аа гэдгээр бахархах тэр бахархал хэрэгтэй байсан. Тийм учраас бид нар монголчуудын үндэсний үйлдвэрлэлдээ итгэх тэр итгэл үнэмшлийг өөдн гаргахын төлөө монголчуудад зориулж Монгол Made гэж нэрлсэн саванг. За савангаа Монгол Made гэд нэрлэлсэн. Тэгээ бид хоёр савангийнхаа компани нээлтийг хийгээд гоё ингээд арга өлгөөд чатхаараа гоё хийсэн. Маргааш нь манай уул уурхайн компанийн найз над руу уцтаад 1000 төгрөний саван зарах гэж юун сүртэй нээлт хийдیں۔ Яасан баян? За нөгөө талаар манай найзууд энэ бизнесийг босгохын тулд эхний хэдэн сар би бүр өдөр шөнөгүй зүтгэсэн. Хам чаудаж чадахгүй, хам цаг хугацаа зарцуулж чадахгүй болонгууд солонгоогоо савангаасаа дорд үзээд агараа.
Нөгөө мө бүндгэр савангийн минь ягаа чи нэг л тийм хөргөшний мохорт байдаг өөх тасчих нь наадмо саванч ингээл ингээл нэг хурлын үед орохоор яг PR-чны статусаар бол дэшээ явчихна. Сава идэг гэхээр тэгэл нэг бүлтэгэл нэг булнлуу суух. Нэг тийм статус яалтчгүй энэ бүндгэр тосоор ийсэн савангийн минь нэг ад үзэх чи ядуу юм чин чи ядруу юм чин чи хямдхан юм чин чи өөх тас хаягдлын юм чин гэдэг нэг тийм хандлага байгаа зү. Тэр тусам нь бит хоёр энийг сорё гэж хийцээ. Тийм учраас Монгол малын өөх тосоор 85%, 90% Монгол цэцэг навч дотрын шингээсэн энэ саванг Францын Gucci Dior-ыг дизайнын хийдэг энэ компани хувцалсан манай брендийг. Бид нар яагаад гэвэл Монгол малын өөх тосоор саван хийгээд дэлхийд гарна гэж зурган анханасаа зурсан учраас. Энэ саванд Монголын биолог, хөдөө аж ахуй, хийм технологи, оюуны өмч инновацийн 5 шилдэг эрдэмтний суур судалгаа шингэсэн энэ бондор саванд. Энэ судалгаанд Монгол улсын хамгийн шим өгтө өвс ногоо ургамлын дээж ханд багтсан. Ингээд энэ саванда хийх өөх тосыг судалхаар, цэцэг ногоог судалхаар нөгөө хэдэн эрдэмтэнтэйгээ үй үй хөдөө явдаг. Магадгүй миний Монголын радио сонсдог байсан, аавыгаа дагаж булган захуун хөвсгөл тойрж явдаг байсан, тэр сурчлагын багт явдаг байсан, Захуу аймгийн төдөвтэй суманд очиж 100 цагт эмээ өвөөдө тусалдаг байсан тэр хөдөөгийн мартагдсан, орхигдсан мэдрэмж буцаж яг энэ эрдэмтэдтэй хөдөө явж ах энэ цаг мөчид надад эргэж сэдэрсэн. Монгол ямар баян юм бэ? Монгол ямар удам юм бэ? Яагаад гэвэл би энэ мэдрэмжийг Швейцараас жижигхэн орон зайд илүү мэдэрсэн байсан. Тэр байгалийн үнс, тэр байгалийн гой сайхан өгөгдөл, тэр шим тэжээл. Энэ бол миний эргээд мэдрэмжээ сүхэж, өөрийгөө буцаж дотоод сэтгэлээ, оюун санааны хувьд өнгөчих нэг тийм эргэлтийн цэгийг надаа энэ буцаж хөдөө томилтоор явах энэ цаг хугацаа авчирсан. Өнөөдөр Монгол мэд 100 гуулаа. Монгол улсын ариутгал ариун цэвэр ахуй хэрэглээний салбарт 25 төрлийн бүтээгдэхүүн гаргасан. Монголын 1000 эмэгтэйг ажлын байраар хангаж, Монголын савангийн хэрэглээний 50%-ийг хангана гэдэг том зорилготой. Бид нар 100% хангах автомат үйлдвэр ашиглалтанд оруулсан. Бид нар одоо 100 гуулаа, удахгүй 1000 гуулаа болно. Тэгэхээр миний телевизийн захирлын ширээнээс оюутны ширээл рүү шилжсэн, офисын ширээнээс үйлдвэрлэгчийн байр руу шилжсэн энэ орхигдсон, үнэлэгдсэн, үл хөндлөгдсөн энэ мэдрэмжүүд намайг оюун санааны хувьд би рестарт хийсэн гэж бодож байна. Оюун санааны рестартыг би энэ цаг хугацаанд хийгээд одоо би эрэх 4-р сар Захуу аймгийн Улаастай иргэн болохоор шилжих гэж байна. Энэ шийдвэрийг гаргахад надаа энэ цаг хугацаа энэ саван гэдэг зүйл өгсөн. Одоо би Монгол улсад байгаа тэр илүү өөр нөөц баялаг, Монгол хүн хүртэх эрхтэй тэр сайхан зүйлс юу байна гэдгийг Монгол мэд малгаанд ороо нээхэр ноосны ноос угаах үйлдвэр, хүнсний үйлдвэр, сэтгэл шингэсэн сайн хүнс. Яагаад бид нар сайхны харгийг бүгдээрээ ууж чадахгүй байгаа? Яагаад бид нар завхны сарамсыг бүгдээрээ идэж чадахгүй импортын саванд хэдэн сая доллар төлөөд байгаа? Тийм учраас би ямар ч эргэл буцалтгүйгээр Захуун амиглан шилжин сурших гэж байгаа. Би айхгүй байгаа. Магадгүй буцаж болно, ухарч болно, шантарч болно. Миний багдаа морь унаж өссөн тэр хөдөөний амьдралын надад суулгасан тэр хэрсүү зан дархлаа хөдөө очоод бүдэрсэн ч гэсэн одоо яолахгүй байх, өвдөхгүй байх, уйлахгүй байх тэр дархлааг надад бүрэн дүүрэн суулгасан гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа.